судлах гэдэг энэ олон ажлууд одоо хийгдэх нэ. Сайхан байна. Энэ донд бас нэг хідэн зүйлийг энэ хуулийн төсөлтөөр тусч уу юу асуух гээд байна. Нэгдүгээрт нь одоо энэ археологийн олдуурууд байна. Булш, бунхан, эртний хэрэгсүүр, малтлахаас олдсон. Энэ олдууруудыг хадгалах, хамгаалах тал дээр яаж анхаарах гэж байна? Энэ ч одоо сая одоо уул уурхайн ашиглалтаас болоод бүр санаа зоригтой тэр хайгуул хийжгаад олддог. Тэгээд хэлээр давуулахыг оролддог ийм нөхцөлүүд байна. Тэгээд Монголын эртний энэ үнэт олдууруудыг чинь зарим нэгэн улсын мөнгөн тэмдэгтэр хүртэл их хаадын одоо тамганы төрс тэмдэг явж гарч байна. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө ямыг хадгалж хамгаалж үлдэх нэг нь даяаршиж байгаа нийгэмд ангаарш амьдрах Монголын онцлог гэдэг авч үлдэх юмдаар юу хийх гэж байна гэж нэг асуух гэж байна. Хоёрдугаар тийм зах зээлийн шуурганаар нэг бахан мүзийн үзмөрүүд алгуулсан. Мүнд үзмөрүүд. Алтан бурхан, модон бурхан болцсон байсан л гэн хизээ солигдсныг мэдэхгүй байсан л гэн хамгийн том жишээ нь нөгөө батар гараа явцсан байсан нөхцөл байдал байна. Тэгэхээр энэ Монголын соёлын том өв болсон энэ үзмүзийн үзмөрүүдийг хадгалах, хамгаалах, эргүүлж олж авах тэрийг өргөдүүлсэн, буруу замаар говчулсан, зовчулсан хүмүүстэй хариуцлага тооцох тал дээр ямар арга хэмжээ авах гэж байна гэж асууя. Гуравдугаарт нь энэ соёлын өвд хээгч нараа яаж хамгаалах вэ? Одоо энэ мундаг уртын дуудуулдаг, туйл хайлдаг, бүжигдэг, илдэг, хөгжим зохиодог одоо ингээд нэг бие тус өвд хээдэг энэ хүмүүс чинь гадшаа гарч хэл заагаад байна юм аа. Гадаад очиж одоо ингэж хүмүүст энэ өвд түгээгээд тэгээ нөгөө тентийн хүмүүст одоо хичээл ном заагаад тэдний хамтлагыг одоо ингээд дадлагжуулаад сургаад тэр бие биелгээгээ зааж өгдөг юм. Ингэж болд юм уу болдгоо. Энийг одоо яаж хамгаалах вэ? Дөрөвдөх нь манай соёлын өв гадаад дэх байгаа. Одоо Чингис хааны музей хийж байна. Энэ музей дотор тавих одоо яг энэ бол Чингис хааны барьж исэн эд дэлгийн зүйлээг хилчих юм бидэрт одоо болол юу ч ялах. Орсын Эрмитажд нэг Исэнгийн мөргэн зориулсан нэг ганц хөшөө байгаа. За энэ дэл үнэхээр нэг Чингис хаан гараараа хурж исэн байх та гэж хэлэхээр. Ноён улаас олдсон маш олон олдуурууд тэнд байна. А бидний гар дээр болж үүч байхгүй. Тийм учраас энэ бит болон бит бус өвөө одоо ингэж буцааж авчрах. Үзмөрөө нэмэх. Энэ тал дээр ямар арга хэмжээ авах гэж байна. Энэ гадна байгаа одоо Монголын гол гол энэ юм зүйлүүдийг олж авах. Худалдаж авах солилцоо хийх тал дээр ямар арга хэмжээ авах вэ гэхт ийм дөрвөн асуулт асууя. За чулуун цат харуулна. Мөдөө үзмөрт холбоо дараагийн хэлц хуулийн төсөл музейн тухай ойлгоо шүү дээ. За баярлалаа. Энэ Монголын гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээр асуулт бол соёлын өвийн тухай хуулиар зохицуулагдчих байгаа. Энэ соёлын тухай хуулийн шинжилсэн хариулт дотор бол ерөнхий одоо за тусгсан ийм зүйл байгаа. Хоёр дахь асуудал нь үнэхээр одоо тантай санал нэг байна. Энэ Монголын одоо музей үнэт үзмэр хадгалж исэн нөхцөл байдал бол 90 оны дараах том давалгаанд одоо их хэр өрсөлдсөн байдаг. Хөдөлгөж байгаа хүмүүс нь хариуцлахгүй хандсан байна. Системтэй тооллого стандарт байхгүй байсан байна. Одоо бол харин музейн стандарт тогтож өнгөрсөн 2 жилийн турш улсын болон орон нутгийн бүх музейн дурсгал эдлгийн зүйлс дурсгалуудыг бүрэн одоо тооллогонд хамруулж авсан. Хяналт стандартыг нэлээд сайжруулсан. Өнөөдрийн хилцэгдэх хуулийн одоо төсөлд тусгагдсан ийм байдалтай байгаа. Цаашдаа энэ дээр онцгойлон анхаарч хариуцлагатай одоо байх асуудлыг анхаарч байгаа. Гуравт нь соёлын өвийн тэгч нар үнэхээр одоо энэ өв соёл бол хүнтэйгээ хамт үгүй болдог. Тэгэхээр энэ соёлын өвийг тээж байгаа хүмүүсийг бол төрөөс Монгол улсын одоо эрх ашигийн өмнөөс онцгойлон анхаарч урамшуулж
тэдний тэр авч үлдсэн сэтгэлгээнд нь байгаа болон өөрсдийнх нь тэр бүтээлийг зөвцөөр нь одоо хадгалж хамгаалах асуудлыг төр анхаарах хэрэгтэй. Энэ үднээсээ бол 2020 онд зөвхөн бит бус үеиг өвлөн уламжлагч 102 хүнийг бол засгийн газрын чагсаалтаар одоо бүртгэж баталгаажуулсан байгаа. За өнгөрсөн жилээс эхлээд соёлын өв уламжлагч хүмүүсийг 30 хүртэл сая төгрөгөөр одоо урамшуулах, нэг хүнийг бол урамшуулах байгаа. Цаашдаа энэ урамшууллыг нэмэгдүүлэх өв тээгч нарын уламжилж ирсэн энэ өв соёлыг уламжилж авч явах, хөгжүүлэх ийм шавь сургалтуудыг хийхийг одоо онцгой анхаарч манай яамн дээр хэрэгжиж байгаа. Соёлын бит бус үеийн хөтөлбөр, соёлын үеийн хөтөлбөрийн хүрээнд одоо явуулнаа. Өмнө нь бол зардал хөлсгүй байсан. Энэ жилээс одоо тав хүн бас дэмжиж өгөх байхаа гэж бодож байна. Төсөв дээр соёлын үеийн тухай хуулийн төсөл, бит бус үеийн хуулийн төсөл явж байгаа. Дөрөв дэх асуудал нь Чингис хааны музейн байгуулах үйл явцтай холбоотойгоор гадаадын улс орнуудад байгаа Монголын төвтэй холбоотой дурсгалуудын экопи хуулбар бүртгэл хийх энэ ажил бол эрчимтэй явагдаж байгаа. Манай гадаадд суугаа элчин сайдын яамдууд идэвхтэй оролцож байгаа. Гадаад яам маань идэвхтэй ажиллаж байгаа. Бид нэр гаднаас авж болох нэн шаардлагатай болон ерөн цаашдаа Монгол улсын сан өмөргийг баяжуулах энэ дурсгалуудын хуулбар хийх энэ дурсгалуудыг бүртгэх ийм ажлыг бол хийгээд дууссан. Бүх листээр одоо хийгдсэн байгаа. Чингис хаантай холбоотой дурсгал юу байна гэж одоо маш олон хүмүүс асууж байгаа. Чингис хаан болон түүний удам ихний одоо Монголын их хаадын хэрэгжилжсэн зүйлүүд шууд хамааралтай зүйл тун цөөхөн боловчиг бид нар бол юу гэж үзэж байгаа юм гэхээр зөвхөн Монгол улсад биш дэлхий тогтж исэн эзэнт гүрэн учраас тэр сав хэмжээгээр нь харах. За орхим гүшүүн хамаагийн их болд.